чин тэр 6 цэнгэл rocket байж тухай цэнгэл. Бити танаа бүсэлхийнээс доош муухай юм хэл. За за, тэрхий одоо бүсэлхийнээс өөр юм яри. Бүсгүүчүүдийн үс гэзэг бомнери. О хаста бишээ, наа чи болохгүй, захирлагын rock байж бом гэсэн шатж болохгүй. За, тэр болохгүй гэж байгаас тэ гэрэгээ чи мэдж байгаас тэ дандаа масыг хамарсан дуу хин гэж хэлж байгаа штэ. Одоо дандаа хүзүүнээс л дэше дууна шүү. Хөдөөнөөс одоо самаагүй бүгдээрээ сонсох дуу гэж шүү. Тийм ээ, тийм. Хип хоп сонсдог хэм байдий. Шинэ оны түүх би шимай тийм байдий. Амар тавасан бол би бодох байсан байх. Надаас гарсан дуу тийм бодох байсан байх. Миний бас чиний сэтгэл зүрх бодох байх. Rocket Bay гэдэг нэрийг чүтсэн байх. Амар тавасан бол би бодох байсан байх. Надаас гарсан дуу тийм бодох байсан байх. Миний бас чиний сэтгэл зүрх бодох байх. Rocket Bay гэдэг нэрийг чүтсэн байх. Жимсний нэр өгчүүл яад юм бэ? Ямар шат юм бэ? Жимсний нэр өгчих юм бол чихэнд амар наалд штэ. Rocket Pay нэрийг чинь хэлэхэд зүүн зэрэг хэлэхэд амархан, нэрийг чи сонгож чи зөв юм хийж байгаа чи тэр. Бид нар сайн бодоодгийн нэр, бид нар чиний нэрийг солин цаанаа байж байгаа чи. Тэгэхээр алим эсвэл банан, за, банан гэчихээр эвгүй юм а, зарим утга санаа. За, бэзөө киви гэж байгаа, лимонс гэж байгаа, бас лимонч гэж байгаа. Шээ, юу тийм аа, хадуурсан явж штэ. Жимс тэрий ус төрийг дурсан авч штэ. Амар тавасан бол би бодох байсан байх. Надаас гарсан дуу тийм бодох байсан байх. Миний бас чиний сэтгэл зүрх бодох байх. Rocket Bay гэдэг нэрийг чүтсэн байх. Амар тавасан бол би бодох байсан байх. Надаас гарсан дуу тийм бодох байсан байх. Миний бас чиний сэтгэл зүрх бодох байх. Rocket Bay гэдэг нэрийг чүтсэн байх. Тэр байна баяра нэг өдрийн хаан гэдэг дуу зарим нэг хүмүүсийг эмзэглүүлэх тэнэг дуу. Тиймээс дуугийг чинь бид нар хаста. Үсийг чинь бүсгүй нэгтэй ижил болгож заста. Би хатсан ш, ургуулчихгүй юу? Чадахгүй. Ургуулахгүй юу те? Тэгвэл гэрээгээ чи зөрчсөн болохоор торгуулчихгүй юу те? Man, fuck the гэрээ. Man, fuck the гэрээ. За, яг хүү тэгжилвэ. Маргааш чамайг цагта ирээд аваад яваа шүгэд өгөн. Шүг чамайг шүгэд өгөн. Надад 10 хувиас чи байгаа мөнгөөр түгэд өгөн. За, юу, баяра. Баяра.